хүн бүхэн шаардахгүй бол хэрэгжихгүй. Замынхаа стандартыг сайжруулах хандаад байна. Төслийн стандарт одоо индекс бол нэлээд доогуур яваад байгаа нь. Налуу зам хэвэл өгвөл сайхан л Стандартыг хууль мэд хэрэгжүүлдэг, хэрэгэлдэг, шаарддаг болцгоё. Сайн байцгаана үзэгчдээ. Монгол Улсын шадар сайд амар сайхны ажлын алба болон стандарт хэмжил зүүн газраас бэлтгэн хүргэдэг стандарттай шийдэл нэвтрүүлэг эхэлж байна. За өнөөдрийнхөө нэвтрүүлгийг стандарт ба эрх зүйн орчин сэдвийн хүрээнд бэлтгэн хүргэж байна. Монгол Улсын засгийн газрын 2024-өөс 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрт нэг улс нэгдсэн стандарт хөтөлбөр хэрэгжүүлэх, бүтээн байгуулалт мега төслийг дэмжих, технологи суурилсан инновацийг бий болгохын тулд олон улсын стандартыг нутагшуулах, хэмжил зүй, сорилт туршилтын лабораторийн техникийн чадварыг нэмэгдүүлэх зорилтуудыг тусгасан байна. Энэ хүрээнд стандартчлал хэмжил зүйн салбарын цаашдын хөгжилд түлхэц үзүүлэх, салбарын тулгамдсан асуудлуудыг шийдэх, хүн амын эрүүл, аюулгүй амьдрах орчныг хангах зорилгоор стандартчлал техникийн зохицуулалт, тохирлын үнэлгээний итгэмжлэлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулж, улсын хурлын хаврын нэгдсэн чуулганаар хэлэлцүүлэхээр бэлтгэл ажлыг ханган ажиллаж байгаа билээ. Их бүтээн байгуулалт мега төслүүдийг эрчимтэй эхлүүлж, хувийн хэвшлийг тэлэх бодлого барьж буй энэ цаг үед нийт тэргуунд стандартын орчныг ойлгомжтой, тодорхой болгож, цаашид стандартыг хэлбэрлэлтгүй дагаж мөрдөх зайлшгүй шаардлагатай. Одоо хүчин төгөлдөр үйлчилж буй хууль тогтоомжид стандартыг боловсруулах, хэрэгжүүлэх, мөрдүүлэх, хяналт тавих талуудын харилцаа, хариуцлагын механизм дутмаг, тодорхойгүй байдал, ойлголтын зөрүү их байна. Монгол Улсын хэмжээнд 6689 стандартын хэрэгжилт сансан төвшин хүлээлтэнд нийцэхгүй байна. Иймд стандартчил техникийн зохицуулалт, тохирлын үнэлгээний итгэмжлэлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг хаврын чуулганаар хэлцэх зүйтэй. Монгол Улсын шадар сайд амар сайхны байгуулсан ажлын хэсэг стандартчил техникийн зохицуулалт, тохирлын үнэлгээний итгэмжлэлийн тухай хуулийг өнөөдөр засгийн газрын хуралдаанаар өргөн барьж хэлэлцүүлээд дэмжүүллээ. Стандартчил техникийн зохицуулалт, тохирлын үнэлгээний итгэмжлэлийн тухай хуулийг баталснаар ямар ач холбогдолтой вэ гэвэл за энэ агуулгын хувьд бол маш олон асуудлыг бол дурдж болно. Тэгэхдээ энэ дээр явж байгаа ганцхан агуулга бол Монгол хүний амьдралын чанар. За бидний үндсэн хуулиар олгогдсон Монгол хүний эрүүл, аюулгүй орчинд амьдрах эрх хангалтна гэдгийг та бүхэнд хэлье. Стандартчил техникийн зохицуулалт, тохирлын үнэлгээний итгэмжлэлийн тухай хуулийн шинжилсэн найруулга 2017 онд батлагдсан цаг үетэй нийцүүлэн стандартын суурь хуулийг шинжлэх зайлшгүй шаардлага үүссэн гэдгийг салбарынхан хэлж байна. Өнөөдрийн байдлаар Монгол улсад 6700 гаруй стандарт мөрдөгдөж байгаагийн 40 гаруй хувь нь олон улсын стандартад нийцэж байгаамаа. Стандарт тохирлын үнэлгээ за энэ одоо итгэмжлэлийн тухай хууль гэдэг бол өөрөө эдийн засаг нийгмийн хөгжлийг доктортой хангах, олон улсын зах зээлтэй одоо өрсөлдөх боломж нөхцөлийг бүрдүүлэх манай стратегийн чухал одоо бүрэлдэхүүн хэсэг. Харамсалтай нь энэ одоо салбар сүүлийн одоо олон 10 жил орхигдож ирсэн гэж хэлж болно. Өөрөөр хэлэх юм бол одоо стандарт хэмжил зүй гэдэг энэ одоо бидний амьдралын болохгүй хэмжээ заагийг тогтоож өгч яадаг энэ стандартчлалын асуудал. Нэгдүгээр одоо эзэнгүүдэж ирсэн. Хоёрдугаар төрийн бодлогоос гадуур явж ирсэн гэж хэлж байна. Ер нь бол стандарт Монгол Улсын хэмжээнд энэ чухал салбаруудаар аваад үзэхэд бид нэр салбараасаа стандарт нь бол хэдэн жилээр хоцорсон юм. Ерөөсөө ардаас нь хөөж юм гэсэн үг. Тэгээд энэ стандартуудын шинжилэл хэтэрхий удаан байна тийм. Эдийн засаг нь өөрөө аль түрүүн хурдцтай хөгжөөд идэг стандартын хөгжил ерөөсөө 30 жилээ хоцорсон. За энэ дотор чинь экосистемээр наваад үзэх юм бол одоо зайлшгүй дагаж мөрдөг, сонгон дагаж мөрдөг. За тэгээд дээрээс нь итгэмжлэлийн байгууллагууд тэгээд маш олон одоо байгууллагууд холбогдож байгаа байхгүй тэгээд хоцорж байгаа юм байна. Нөгөө талаараа бол хэмжил зүй гэдэг бол шинжлэх ухааны үндэс. Тэгээд энэ чухал одоо салбаруудаа бид нэр төрийн бодлогынхоо төвд авчирч дээрээс нь төрийн одоо бодлогоор хэрэгжүүлэх гэж байгаа стратегийн доктортой хөгжлийн одоо стратегитэйг нийцүүлж энэ одоо хууль эрх зүйн орчныг шинжлэх, сайжруулах асуудлуудыг хийхгүйгээр бид том бодлого тодорхойлж байхан бичиг баримт батлаад тэгээд зорилготой хүрэх боломж нь хязгаарлагдвал байгаа. Тэрний үеэр өсөө стандарт хэмжил зүй тохирлын үнэлгээ гэдэг энэ хөгжлийн бодлого хөгжлийн цэг хоёрын одоо дунд холбосон энэ гүүр байхгүй учраас
ажил эзэнгүүдж байна. Аливаа асуудлууд бас одоо орхигдож байна. Үндэслэл тооцоотой нөхөр судалгаанууд хийгдэхгүй байна. Тэгээд түүнээс үүдсэн одоо аюулгүй орчин нөхцөл маш их одоо бий болж байгаа учраас энэ асуудал дээр одоо бид анхаарал хандуулахаас өөр аргагүй юм гэж байна. Стандартын шинжилэл үзлэгийг 5 жил тутамд нэг удаа хийдэг. За энэ үзлэгийг хамгийн сүүлд 2022 онд эхлүүлснээс хойш өнөөдрийн байдлаар ердөө 200хан стандартыг шинжилээд байгаамаа. Цаана шинжлэх зайлшгүй шаардлагатай 800 гаруй стандарт хүлээгдэж байна. За мөн 2400 орчим стандартад үзлэг хийхэд олон улсын стандарт шаардлагад ердөө 600 тэнцэн гих тооцоо судалгаа байгаамаа. Ядаж одоо импортын барааны хяналтаа бид бүрийн хийж чадахгүй байна стандарт дээр. Экспортлж байгаа бараа бүтээгдэхүүнд анхаарал хандуулж байгаа ч гэсэн тэр нь хангалттай биш байна. Тэгээ хийхээр энэ одоо бааз суурь нь бүрэн ихчээгүй байдаг боловсон хүчний хомсдод орсон салбар. Бааз суурь хөрөнгө оруулалт байхгүй хийгдэхгүй 20-30 жил болсон. За тэгээд одоо бодлогын тасалдал бий болсон гэдэг яриад байвал маш олон одоо ийм асуудлууд энд байгаа. Энэ зүгээр 13-аас 23 оны хүрээнд манайдаа нийтдээ 300 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн байна. Тэгэхээр энийг ингээд аваад үзэх юм бол манайх ч нөгөө 21 аймаг дээр салбартаа дээрээс нь нийслэл лаборатори, Багнуур Налахын лаборатори, тэгээ Хабуул гэдэг энэ дээр чинь 4 байгууллага байж байгаа. Манайх нийтдээ 30 гаруй салбартаа. Тэгээд энийг ингээд 10 жилд ингээд хуваагаад үзэхэд нэг салбар дээр 1 сая төгрөг хүрэхгүй мөнгө тавигдсан. Тэгэхээр одоо энэ салбар хөрөнгө оруулалтын хувьд нэлээд хаягдсан байна. Тэгээд шадар сайд бол 24 оны төсвүүдээр онцгой анхаарсан. Нөгөө нэг Хабуулын нөгөө нэг 60%-аас аюулгүй үзүүлэлт 60%-аас 80% гэдэг чинь 2.3 тэрбум төгрөгөөр бид нар худалдаа авалт хийсэн. Монгол улсын иргэд яагаад маш өндөр өртөг төлбөр төлөөд гадаад орныг зорж эмчлүүлээд байдаг, гадаад орныг зорж онцлуулад байна гэдэг чинь энэ өөрөө Монгол улсын эмнэлгийн эрүүл мэндийн салбарын стандартын шаардлага хэмжээд хангалттай байгааг шууд илэрхийлж байгаа. Монгол улсын хэмжээнд одоо зөвхөн эрүүл мэндийн салбарыг аваад ярив те. Монгол улсын хэмжээнд одоо өнөөдөр яг эмчилгээ онцлогоо хийж байгаа сорилт шинжилгээний 400 орчим лаборатори байна. Энэ 400 орчим лабораторийн сая 5 хүнд хийлдэг итгэж болно гэдгийг илэрхийлэхэд 35 хүн лаборатори. 400-аас 35 үед. Энэ бол маш харамсалтай байна. За энэ лаборатори дээр бол маш их асуудалтай байна. Одоо Монгол хүний ингээд аюулгүй үзүүлэлтүүд гэж байгаа. Одоо нөгөө нэг пестицид, одоо тэгэл хүнд металл ингээл микротоксин энтергээд бусад үзүүлэлтүүд энэ дээр байж байгаа. Тэгэхэд манай лаборатори хүнсний аюулгүй авалгаа лаборатори гэж одоо Монголд хамгийн том лаборатори байна. Тэр энэ аюулгүй үзүүлэлтийг ерөөсөө 60% үздэг байсан шүү дээ. Одоо үлдсэн 40% нь бид нар эрсдэлд орчих. Одоо Монгол улсын шадар сайд энэ жил ямар ч байсан тодорхой хэмжээний төсөв тавиулж өгөөд тэрэндээ тодорхой хэмжээний тоног төхөөрөмж басан. Энэ тэгтээ 80% дээр л очсон. Бид нар эргээд бас 20% эрсдэлтэй л байна. Үлдсэн тэр 20%-ийнхаа үзэж чадахгүй нэг чи тэр ямар хордуулагч бодис бид нар яаж хэрэглээд байгаагаа тодорхойлох боломжгүй байна. Тэгэхээр энэ лабораторийг чадахжуулах асуудал маш чухал байна. Итгэмжлэгдэггүй олон лаборатори бас байна. Итгэмжлэггүй гэдэг нь аль тэр л гайлын гаргаж ирж байгаа шинжилгээ нь одоо дүн стандарт өөрөө хангаж гинэ гэдэг нь өөрөө асуудалтай байхгүй. Тэгэхээр гих мэдчлэн жишээлбэл бид нар импорт оруулж ирж байгаа бүтээгдэхүүний аюулгүй байдал стандартын хэмжээ хангасан байна уу гэдэг дээр яг үнэ хэлэхэд асуудалтай байгаа нь бол ингээд салбараас маш ойлгомжтой харагдаж байна. Стандартыг хэрэгжүүлдэг хяндаг тогтолцоо нийгэмд өгүүлэгдэж байна. За өнөө хүртэл стандартыг хэрэгжүүлэх, мөрдүүлэх, хяналт тавих талуудын харилцаа хариуцлагын механизм дутмаг, тодорхойгүй, за ойлголтын зөрүүтэй явж ирсэн. За хуулийн төсөл батлагдсанаар стандартыг хэрэгжүүлдэг, дагаж мөрддөг стандартын хэрэгжилтэнд хяналт тавьдаг тогтолцоо бүрдэх юм а. Одоо харин стандартыг яагаад бид мэргэжлийн хяналттай уялдуулж яриад байна? Яагаад би өнөөдөр энийг дурдаад байна гэдэг бол хяналт гэдэг бол өөрөө стандарт байх ёстой. Стандартаас гадуур стандартын бус ямар ч хяналт шалгалт энэ улс оронд байж болохгүй. Хэрвээ тэгэх юм бол юу болдгийг бид өнгөрсөн хугацаанд бас мэдэрч ирсэн тийм. Үзмжийн хяналт, мэргэжлийн хяналт гэдэг, сонирхлын хяналт, авилгалын хяналт, ашиг сонирхлын хяналт явж ирсэн учраас ард түмэн мэргэжлийн хяналтанд итгэхээ болсон. Улс орны аюулгүй байдлын хяналт гэж итгэл үнэмшил төрүүлэх тэр тогтолцоо нь алдагдсан.
Гэхдээ энэ төрийн хяналтын одоо үйл ажиллагаа гэдэг бол тасралтгүй явах хэрэгтэй. Тэр нь мэрэгжлийн байх хэрэгтэй. Тэрний цаана стандарт байх хэрэгтэй. Тийм ч учраас одоо энэ хуулийн дээр стандартын бодлого зохицуулалтын газар гэдэг тэр мэрэгжлийн хяналтын байгууллагуудын хяналтыг стандартжуулах, стандартаа мөрдөж шаардж байна уугүй юу гэдгийг баталгаажуулдаг байх. Тэрэн дээр нь давхар хяналт тавьдаг байх. Түүгээрээ дамжуулж стандартаа хэрэгжүүлдэг байх энэ тогтолцоог бүрдүүлэхийн тулд тэр хариуцлагыг та бүхний үйл ажиллагааны нэг хэсэг болгох гэж бид зорж байгаа. Ажихын нэг иргэд одоо стандартын хэрэгжилтийг танаа байгууллагад хангадаг юм бэ гэдэг асуудал гарч ирж байгаа. За хуулиараа бол одоо төрийн хяналтын тухай хууль, мадаа стандартчил техникийн зохицуулалт, тохирлын үнэлгээний итгэмжлийн тухай манай хоёр хуулийн дээр нь стандартын хэрэгжилтийг бол одоо салбарын хяналтын газар тавина, тухайн хариуцж байгаа одоо байгууллага тавина гэдэг тийм залттай. Тэгэхээр манайх бол стандартын хэрэгжилтээр бол хяналт тавих тийм санкц байхгүй. Тэгэхээр бид нар цаашдаа яаж энийг өөрчлөх юм гэдэг асуудал бол одоо стандартчил техникийн зохицуулалт, тохирлын үнэлгээний итгэмжлийн тухай хуулийн шинжилсэн найруулга дээр орж байгаа. Одоо Монгол улсад 6700 гаруй стандарт байна. Тэрний хэрэгжилтийг бол яам тамгын газар дээр очиж одоо манайх одоо гэж хянахаар байгаад байгаа. Бид нар бол иргэн аж ахуйн нэгж дээр очихгүй. За танаа дээр боловсролын яам дээр тэдний стандарт байна. Одоо хүнсэн дээр 650 стандарт байна. Барилга дээр одоо 600 гаруй стандарт байна. Эрүүл мэнд дээр 700 стандарт байна. За та нар энэ стандартыг хэрэгжүүлдэг ямар төвшөнд яаж зохион байгуулсан бөгөөд салбарын хяналт дээр стандартаар яаж хяналт тавьсан, яаж одоо стандартын хэрэгжилтийг хангуулсан гэдэг асуудал дээр салбар дээр нь очиж одоо тухайн яам тамгын газар дээр нь очиж тэр асуудлыг тавихаар тийм зохицуулт хийгдээд явж байгаа. Цаашдаа төр иргэнэ хянж цагдна гэхээсээ илүүтэйгээр мөр төстэй стандартыг тодорхой болгож иргэн аж ахуйн нэгжлэрийн стандартын дагуу үйл ажиллагаа явуулдаг л тийм 21-р зууны арга барилтай хяналт шалгалтын тогтолцоо бий болох ёстой байна. Тийм учраас одоо энэ хяналтын тогтолцоо гэж зүйлийг төр иргэнэ хянах гэхээсээ илүүтэйгээр төр өөртөө хяналтаа тавиад үр ашгаа нэмэгдүүлэх, шаардлагагүй бүтэц оронтойг байхгүй болгох, хариуцлага алдсан албан тушаалтанд хариуцлага тооцдог болох гэдэг энэ зүйл дээрээ илүү анхаарлаа төвлөрүүлж ажиллах нь зүйтэй. Харин мэрэгжлийн хяналтын үйл ажиллагаа гэдэг бол салбарын хяналт дээр стандартад суурилсан хэлбэрээр явагддаг байх л ёстой. Нэг л жишээ өгдөг шүү дээ. Одоо төр иргэндээ зөвшөөрөл олгочоод араас нь хяналт тавиа яваад идэг. Гэтэл төр өөрөө иргэндээ ямар стандартыг дагаж мөрдөхтэй илүү анхаарлаа хандуулад стандартаа дагаж мөрдөөгүй холбоотой асуудал үүсэх юм бол хариуцлага ярьдаг тийм тогтолцоогоор бодиттой бий болохгүй бол бас арга барилын хувьд бол зохимжгүй байдаг юм аа. Стандарт хэмжил зүүн байгууллагын үйл ажиллагааг илүү сайжруулах, тэр дундаа уялдаа холбоог нь нэмэгдүүлэх, тогтолцоог нь шин түвшинд гаргах, олон улсын жишгт нийцүүлэх нь шадар сайтын хийгээд энэ салбарынхны одоо барьж байгаа бодлого, зорж байгаа зорилгын нэн тэргүүний асуудал гэдгийг онцолж байна. Стандартчлал, техникийн зохицуулалт, тохирлын үнэлгээний итгэмжлэлийн тухай хууль батлагдсанаар мэрэгжлийн байгууллага хоорондын уялдаа холбоог хангаж, төр хувийн хвшлийн хамтын ажиллагаа сайжирч, стандартын хэрэгжилтийг хангуулахад өндөр ач холбогдолтой юм. Бид өнгөрсөн хугацаанд маш олон бодлогын баримтчгууд боловсруулсан, тийм. Урт хугацааны хөгжлийн, дунд хугацааны, богино хугацааны гэдэг. Өнөөдөр ч гэсэн алсын араа 2050 шин зэрэглэлтийн бодлого, бүрчилсэн хөгжлийн бодлого гэдэг одоо маш олон бодлогуудыг хэрэгжүүлж цаасан дээр бодлого гаргаж тодорхойлох нэг асуудал. Тэрийг амьдралд хэрэгжүүлж үр дүнгийг гаргах гэдэг бол тэс өөр асуудал байдаг. Тэр бүхний гүүр нь улсан газар бол стандарт. Бид хүрэх газар хүрч чадахгүй дундаас нь төөрчдөг, буцчихдаг. Тэгээд эргэж уцдаг, сэтгэлийн хөдлөөр асуудалд ярьдаг, үр дүн гардаггүй олон 10 жил явж ирсэн. Энэ бүхний учир нь бас энэ стандартад бий. Нэг албан тушаалтан солигдвол сэтгэлийн хөдлөөр өөрийнхөө бодлогогүй бодлоор асуудалд ханддаг. Тэр нь төрийн бодлого болж хуурдаг. Төрийн ой санамж, залхамж халаа, тогтвортой бодлого гэдэг зүйл өөрөө алдагдаж явсан энэ зүйлүүдийг засах хамгийн чухал зам нь өөрөө стандарт. Амар сайхан аль нэгэн албан тушаалтан байсан байгаагүй энэ байгууллагын тэр шадар сайтын ажлын албаны
эсвэл онцгой байдлын, нэг бол үржилсэн хөгжлийн гээд тэр бодлогоороо стандартаар явах хэрэгтэй. Тэр стандартыг хинбагаач үсэн ирж дагаж мөрддөг. Тухайн цаг үеийн сэтгэлийн хурал цагийн аясаар өөрчлөгддөг тийм бодлого байж болохгүй учраас л бид стандарт чухал гэж яриад байгаа тийм. Стандарт хаана байна тэнд аюулгүй байдал байдаг. Стандарт хаана байна тэнд ажил эзэнтэй байдаг. Стандарт хаана байна тэнд гүйцэтгэл байж байдаг. Стандарт хаана байна тэнд хяналт байж байдаг. Тэгэхээр ажил гүйцэтгэл эзэмжүүлэх асуудал тэгээд тэрэг одоо хянах тогтолцоо гэдэг бол өөрөө бидний ажил амьдралыг хялбарчилдаг, хөнгөвчлөдөг л ийм асуудал. Монгол Улсын шадар сайд энэ салбарт онцгой анхаарч салбарын хөрөнгө оруулалт, хүний нөөц, боловсон хүчний чадвах, хууль эрх зүйн орчныг зохицоор нь шийдэж, богино хугацаанд хөгжил, дэвшил авчрахыг зорж байгаа. Стандарт бол салбарын асуудал биш. Стандарт бол суурь ойлголт бөгөөд ард түмний аюулгүй амар тайван амьдралын баталгаа, улс орны хөгжил дэвшлийн тойл юм а. Стандарттай шийдэл нэвтрүүлгээ үзэгч та бүхэнд хүргэлээ. Дараагийн дугаар уулзалтаа түр баяртай. Хүн бүхэн шаардахгүй бол хэрэгжихгүй. Замынхаа стандартыг сайжруулж байгаа хандаад байна. Эрсдлийн стандарт одоо индекс бол нэлээд доогуур яваад байгаа нь. Налуу зам хэвээд өвөр сайхан л Стандартыг хууль мэд хэрэгжүүлдэг, хэрэгэлдэг, шаарддаг болцгоё.